сургуульд хэрэгжээд хэлмэл их хэлээр зөв ярьж бичиж чаддаг монгол хүнийг төрүүлнэ гэдэг улам бүр хэцүү болно гэж багш нар учрууллаа. Компьютер гар утас захин хэрэглээ хөгжих тусам өнөө үед хүүхдүүд ном унших нь багассан. Яг ийм үед их хэлээ цэвэр томголтоор нь авчулдаг. Иргэний боловсролыг уран зохиолоор дамжуулан сургахад энэ хичээлийн үүрэг хамгийн их гэдгийг багш нар хэлж байна. Гэвч уран зохиолын хичээл жилийн жилдэл гадуурхагдаж сургалтын хөтөлбөрөөс цаг нь багассаар ирсэн тэд шүүмжлэлтэй хандж байгаамаа. Өнөөдөр ингээд цагийн багасчаад одоо хүүхдүүд нэг ч үйл уншихгүй болчиход байна. Ном уншихгүй болсон байна. Энэ ном уншихгүй болно чинь нөгөө унших хоёроос сэтгэхээ хөл гэдэг шиг тийм л болох гэж байна. Тийм учраас ерөөсөө уран зохиолын хичээлийг бүр тусад нь бүр олон цагаар өшөө одоо бүр дугуйлан мэдвэрч гэдэг юм. Өшөө одоо тэр зайны суулбар бүх юм явуулах хэрэгтэй. Бага ингээд унших хүчийн хичээл гэдэг болдог байсан. Унших хүчийн хичээлийг хасснаар өнөөдөр хүүхдүүдийн унших чадвар, номтой нөхөрлөх, номыг уншиж ойлгох, номын одоо утга агуулгыг ярих энэ чадвар асар их муудсан. Тэгвэл одоо уран зохиолын хичээлийг ингээд цагийн төлөвлөлд бас энэ байдлаар бие даалгах чадвараар өгөх юм бол өнөөдөр багш нар хүүхдүүдийг шүлэг сэжлүүлэхэд шахаад сэжлүүлж чадахгүй байгаа бие даалгах юм бол энэ хүүхдүүдийн одоо нэг хэсэг нь бүр юм хийхгүй ийм байдалтай болно гэсэн бодолтой байдаг шүү дээ. Харин боловсролын яамнаас уран зохиолын хичээлийг бусад бүх хичээлтэй хамтдаган үзэх боломжтой учраас заавал тусдаа цаг гарган заах шаардлагагүй гэж үзэж байна. Зөвхөн нэршлиг л хасж байгаа болохоос биш уран зохиол гэдэг хичээлийн агуулга өөрчлөгдөхгүй гэж тэд тайлбарллаа. Цаг нэмэгдлээгээд бүгдийг багш заадаг бүх чадварчгүй өндөр гэж тэмдэглэж байна. Ялангуяа энэ уран зохиолын хичээлийн эхүүд гэдэг нь бүх хичээл агуулгатай болж байгаа. Тухайн одоо тасанаа тэр ямар нэг шилханы ойлголт зүйлийг таньж мэдээ сурна гэдэг бүгд уншиж тэрийг ялган салгаж бүтэц сэтгэлгээтэй гэж уншиж тэрийг ойлгож ялган сурна гэдэг бүгдийг сурч идэх юм байна. Тэмцэл энэ зүйлийг бид нэг одоо хичээлийн төрөлөөр үздэг биш. Бүх хичээлийн агуулгад бол ялангуяа тэр эхүүд одоо суртахууны ерөнхий боловсрол гэдэг тэр чиглэлийн холбоотой их уран зохиолын эхүүд орж ирж байгаа гэдгээр илүү их нэгдвэл байх энэ уулзалтыг л болгоомжлж байна. Боловсролын яам ийм шийдвэр гаргахдаа олон жил хэл уран зохиолын хичээл зааж ирсэн багш нараас санал аваагүй. Хүүхдийн ирээдүй цаашлаад улс орны хөгжилтэй холбоотой ийм нарийн чухал шийдвэрийг уран зохиолын хичээл заадаг энгийн нэг багшаас ч асууж байж гаргах ёстой гэдгийг багш нарын төлөөлөл хэлж байна. Уран зохиолын тэр уран сахнаар чинь дамжиж тухайн улс орны тэр сэтгэлгээний голыг төрж явж байгаа шүү дээ. Гол юм чинь тэр уран яруу тансаг хэлний гоё хэрэглэн чинь бүгд л уран зохиолоор чинь дамжиж бидэнд өгүүлбэрт ирж байгаа шүү дээ. Тийм учраас уран зохиолын хичээлийг тийм ерөөсөө өөрчлөлттэй нийлүүлэлттэй боломж байхгүй гэж байна. Ер нь аль ч засгийн газрын үед сургалтын хөтөлбөрт шинжилэлт хийж өөрчлөх нэрээр хамгийн түрүүнд халддаг хичээл нь монгол хэл уран зохиол байсаар ирсэн гэдгийг багш нар ярьж байна. Хэрвээ энэ хിവэрээ их хэлнийхээ сургалтын хөтөлбөрөөр туршилт хийсээр байвал зөв бичиж сэтгэж чаддаг хүнийг төрүүлэхэд улам бэрх болно гэдгийг уулзаж ярилцсан хэл уран зохиолын багш нар учруулж байлаа. Нүүдэл гэж гадаа хөвгөөр уудлууд шиг аль дээр цай өнгөрөөд явчихвээ гэж ээж минь гэртээ сандарна. Бодлогын анхаарлыг